MC Beatsync бахархалтайгаар үзүүлж байна. Тэнгэрийн улаач минь. Есэн есэн 81 тамдыг чин тамдаж. Есэн есэн 81 тацгийг чин нэргэж. Шок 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 шок. Шок. Монгол минь үү? Монгол минь. Монгол улс минь. MC Beatsync MC Come on Эсэндэджүүг болох монгол цусмин Үлдүүл түгэж бүй эдүүмин Мэдэнах бүсэн үсэлмин Цахасын бүйнэч бүй харсан бүсэн Хоэр бүтэн цонд мэнжи далуусын үдэстэн Тусын алчүүлсэн хурцүүг антэ өгдээсэн Гэвч одоо мүхэлрүүгөө явжуға хоач бүйхэн Бид бүгдэрэй монгол Омог бардан монгол шоу Дэлхийн талан манах байсан үүхтүүг мэн байгаа Яг жолдол болох нь одоо ганц үүний юмдаа Монгол үшгээ мэдгүй монгол дээл чамад байна уу Монгол ёсоор зүрүүлэх хөрөг чамад бий уу Бигөр ядын хөдөө нэх гэж хуцуач юм алаа Монгол ибол гад дээл хийлэг монгол хараасаа Би үнчийг үдэлтэн гэж сайжээ бид хэдэлдээ Бусдийг үндэр сонтоо хадгалж хэлчээ дараа нь хэлдээ Монгол дээл өмсөө дрэпи гүгэлчин би яки Монгол хип-хоп замгоо нүдэм сомог кистэн макти Үүн соёлоо хотын болгон сэргээ гэж би үрээхэн Суцаар минь урсах монгол цусыг таслахгүй гэж хүрээхэн Чүх болох монгол цус мэн ө Үлдүүлж бүгэж бүй эдүү мэн ө Мэдэнах бүсэн үүн соёл мэн ө Цахасын гэнэж бүй харсан бүсэн Чүх болох монгол цус мэн ө Үлдүүлж бүгэж бүй эдүү мэн ө Мэдэнах бүсэн үүн соёл мэн ө Төрсөн бүтээлцэн монгол ир хүнийх Явган цайтай хуэ болсан хариусдаг гуцаан бидний Хайр дочод үнсэрх үзлийг жоохон чадхуу мэдэрчээд Ирээд монгол дэл хэдийн өмөртөм алцу байх юм Төрийн толгоо байгаа нь усаа харж мэдгүй байхад Наймдгоор энгийн басаан яж усаа хардаг мэдгэвдээ Баян хосны ягаа гараа Филиппини араас Өнөөдөр идэх хото жирээд үчин болаа чамаас Алан мэгдаа хуртан үүг түгшид нарлаж сосан Нүрэн дээрэн тэр мумиг санаа хэдэн үгүлгаа нусан Үүм сөйдөө сэвэж нэгдэж чадуул дамжид дойхон Өөрийн болгоо дараан монгол ухаас илүй түгэн Юмиг яч мэхүүгээд лам бовтоо түрдгийн айдал Нялх үстэй айдаг ул чикан лавлар гэдгийг ойлгуул Яч мэхүү солонгс на яонд монгол шиг байсан байлээ Үр хүүхтэм найтаахан нэгэн дандах эстоу истээ Чүх болох монгол цус мэн ө Үлдүүлж бүгэж бүй эдүү мэн ө Мэдэнах бүсэн үүн соёл мэн ө Цахасын гэнэж бүй харсан бүсэн Чүх болох монгол цус мэн ө Үлдүүлж бүгэж бүй эдүү мэн ө Мэдэнах бүсэн үүн соёл мэн ө Цахасын гэнэж бүй харсан бүсэн Хүрүн горосны ер хэдэн ордон сөлгөр цэгсэн Барууныхан дүрсэн гээд гэдсэн элээ суусан Тэр барны цаан баруунаас баян дамжаад Ямхийн үзлээр дотор жидэг тактик болсон сугаад Идэч чугаа түрадсан нэгэн бодвол яс юм анаха Чимүү бэстайдсан гэж нүдлаад хэлэхгүй би таныгаа Бас лэлхэн утаа өнөртэй зовжил юу байхгүдээ Михайл Уотлвий гэж бүрхэж гэсэн найдий даа Чүх болох монгол цус мэн ө Үлдүүлж бүгэж бүй эдүү мэн ө